За мөнх тэнгэрийн цалиг холбоон дээр ирлээ. Тэгээ сүрэн хорлоо ихчийнхаа өргөө цагаан гэрт ирлээ. За та сайхан хаварж байна уу? Сайхан хаварж байна. За үйл их ариун байна уу? Үйл ариун сайхан байна уу? Дүүнэр нэг ийм цувралаар ийм контент нэвтрүүлэг хийж байгаа. Тэгээ маа тэнгэр тайлах холбооноос санаачлан зохион байгуулж байгаа. Бас энэ нэвтрүүлэг маань тайлал нэртэйгээр бас орж ирж байгаа. Тэгээ би бас таныг нэг энэ арт түмэндөө зориулаад нэг сайхан дом зааж өгөөч. Ер нь энэ удган зайран болон ер нь монголчууд их тийм ер нь их домтой арт түмэн шүү дээ, тийм ээ. Тэгэхээр одоо таныг нэг дом зааж өгөөч гэж одоо хэлж байгаа. Бидэд бол юмнууд бол ерөнхийдөө бэлдсэн. Та тэгээ ер нь эдэргээ гоё тайлбарлаад ингээд шууд яваад орчихдгоо. За баярлалаа дүүнэртэй. Тэгээд өнөөдөр өргөөнд манай холбооны хамт олонны өргөөнд одоо ирж энэ сайхан дом бичлэгээ хийх гэж зориод ирж байгаад дүүнэртэй баярлалаа. За одоо ингээд айд эзэгтэй эмэгтэй хүн чинь уур нүдээр одоо ингээд салганг байдаг. Тэгээд уур нүдээрээ одоо холбож зан үйлээ үлдэж хийхин тухайд одоо уур нүдээрээ холбох нь шүү дээ. Уур нүдээрээ холболоо. Энд ингээд сайхан энэ дотор ингээд байнгын сайхан цайгаануудыг хийцэн байдаг. Энэ сайхан цайгаа эндээсээ аваад энэ чинь нөгөө нэг бутраагүй учраас энэ рүүгээ хийж байгаа шүү дээ. Ингээд сайхан аваад хийлээ. Хийчээд энэ хийсэн цайгаа Тэнгэр дэлхийн бөөгийн фестивал 3 дахь удаага Чингисийн хүрээ жуулчны баазад болох гэж байна. Энэ удаагийн фестивалд амьд оршихуй бүхнийг хайрлая гэсэн урайн доор 2026 оны 6 дугаар сарын 13-наас 15-ны өдөр 3 өдөр зохион байгуулагдана. Та бүхэн тасалбараа Ticket сегментээр орон урьдчилан захиалж авах боломжтой. Үндэсний өв соёлыг дэмжигч Seven Nuuk Resort. Үндэсний өв соёлыг дэмжигч Mountain Gold Mining Company. Уур нүдүүрээ хийгээ ходлоо. Тэгээ сайхан ингээд нүдгэнэ шүү дээ. Ингээд сайхан залбирч бодоод 4 зүг 8 зүг 10 зүгийн эзэн архад бурхтуу тэгээд өргөө гэрийн одоо эзэн ноён нуруу тэр үр хөөгтүүд бүгд амар амгалан сайн сайхан байхныг бодоод ингээд сайхан нүдгэн. Заавал нь болж 21 нүдчүүл одоо нүдэх зодхоор үүсгдэг юм одоо хорыг одоо домж ийн гэсэн үг байхгүй ингээд домж. За сайхан цайгаа чинь цайныхаа дээж хийгээс гадна л гэдээ өргөхөд тэр ээж хүний ажил үүс бодсон сансан бүхэн одоо зохиурж амар амгалан болно гэсэн үг. Тэгээ энэ орчлон орвогийн амтай бүхний амар амгалан бодол санаж ингэж өргөснөөрөө монгол хүмүүсийн тэр тусмаа хатан ухаантай эмэгтэй хүний үйл үүс бүтэн дэлгэр дүүрэн явдаг учраас за ингээд энэ уур нүдүүрийг одоо ер нь яг хаана байж ах хэвтэй юм бэ? Одоо жишээлбэл байранд байгаа айлууд ч юм уу нэг бол одоо танд ийм уур нүдүр байгаад байгаа. Бусад айлд ер нь заавал байх шаардлагатай юу? Бүх одоо монгол хүн л бол өргөөндөө байх хэвээр. Энэ бол ерөөсөө мөнхийн биднэрт өвлөгдсөн монгол хүнд өвлөгдсөн мөнхийн өв соёл юм. Энэ ерөөсөө мөнхийн өв соёл. Тэгэхээр ер нь айл болгонд байх хэвээр. Тийм учраас энэнд байгаа энэ дом бидний бас хувь заяаг энэ оюун санааны одоо хүч чадлыг эдээ ундааны элбэг байх дээрээс нь бас энэ домоор илаарч идэгэрж яадаг тэр эрүүл мэндийн өвчин зовлонд хүртэл энэ хамаатай. Тийм учраас энэ дом гэж хэлээд байгаа юм шүү. Тэрийг сайхан за ингээ уур нүдүрийг бол ингээд яачих юм байна. Тэгээд одоо энэ уур нүдүрээр эдээгээ сайхан нүдлээ. Цайгаа чаналаа. Тэгээ баян хангаадаа өргөлөө тийм ээ. Одоо шүтэж явдаг шүтээнийхаа дээр одоо юу одоо бид нар ээж аав амьд байхад бол амьд урхан тийм ээ. Тэнгэрийн бурхад болоход ээж аавдаа одоо сайхан шүтэж явдаг шүтээнд дээжийн тавьдаа дээжийн дахиад одоо сайн халтан нарандаа өргөж байгаль дэлхийгээ тэр цагаан цайл юм чинь. Тэгээд тэр очлон орвогийн амтай бүхний амар амгалан бодож ингэж өргөдөг учраас. За энэ алах түвшний хувьд бол одоо айл болгоны өрөөгөрт одоо эр хүнтэй л бол тийм ээ тэр одоо ноён нуруу бас эр хүн бол алах түвшин авч явж явах хэрэгтэй юм байна. Энэ алах түвшинд одоо тэр сайхан хатуу бүхнийг хааж хадлахлаж хамаг одоо хүний хувь заяанд хар цагаан хоёр иргэжил байдаг ч тийм тэр хатуу бүхнийг хамгаалж идэг тэр сүр хүчин алах түвшинд байд юм байна гэж тэнгэрийн дуунаар одоо жилдээ улиралда жилдээ нэг удаа ингээд 7 удаа домноод эдэний дээж одоо архиараа сайхан ундаалаад тэрийг алтан дэлхийдээ баруун хойцог руу эцэг тэнгэрүүддээ гэх те энэ алах түвшийг холбон бүтээж идэг тэр бүтээлийн эзэн ухааны оргил болсон тэр ирэхэд эцэг тэнгэрүүддээ даатгаж өргөж байна. Хар цагаан хэлэм хатуу бүхнээс хамгаалж өгөөрэй гэдэг үргэлжлэл энэ дом байх нь шүү дээ. За тэгвэл та тэр үйлдэлээр нь үзүүлдэ. За одоо ингээд
одоо эдэн эдэж сайхан ундаалаад энэ аль түшөө ундаалаад. За ингээд 7 удаа ингээд сохино шүү дээ. 7 удаа ингээд холбохоор 7 домын одоо хор хорлол тайлагдах нэ. Энийг бол айлын эр хүн Энийг айлын эр хүн сайхан хийгээд тэгээд тэр зан үлэндээ одоо даатгах штэ. Тэгээд төр ус Төмөн хотод энэ амьдарч байгаа оршихуй 4 зүг 8 зүгс араад нүдж захтаа л одоо тэр дотроо бодож үсэн тий. Тэгээд энэ гадны дотны дотор одоо энэ газар орны минь амгалан бусын гимүүдийг тайлгаруулж өгөөч гэдэг өргөхөд нэг хүний үнэн чин сэтгэлийн үүд үргэл болж бидний одоо хамаг буян заяаг хамгаалах тэр хүчийг бидний өвдөө зөвсөн учраас энэ үүдийг монголчууд бүгдээрээ хийх ёстой маа. Энэ бол мөнхийн үе соёл юм аа л гэж хэлмээр байна. За одоо тэгэнгүүтээ энэ архиа болохоор баруун хойд зүгт өргөж юм тийм үү? Ааха. За одоо би сайхан бодож сүслээд баруун хойд зүгтээ өргөд. Одоо ингээд жишээлбэл сүү өргөхдөө 9 удаа ингээд аяшаа алхдаг бол би тэгдээ 9 удаа ингээд өрөөгөө бодоо залбираад алхах нь. Одоо энэ архийг өргөхдөө одоо баруун зүг рүүгөө 7 удаа алхаад тий. Тэгээд дотроо сайхан залбираад төр ус Төмөн хотол өргөө гэрийн ноён нуруу ахын дүүс амрах садаа элгэн халуун саднаар өвлийн өр өвчин зовлонгаа барцдаггүй хатуу бүхнийг хааж хамгаалж өгөөрэй. Эцэг тэнгэрүүд минь нээвэж өгөөрэй. Баруун хойд зүг рүү. Ижи цагаан тэнгэр минь эвэлдэ багтааж хайрлаа. Энэ өдрийн одоо эдээд хамсгийн дээж бүхнийг одоо дээд тэнгэртэй алтан нарандаа даатхан өргөж байна. Төр улс Төмөн хотлоор ураг өгчин удам угсаагаараа ахын дүүс амрах садан бид бүхний үйл үйлсийг дэлгэрүүлж амьтай бүхний авралдаа тэтгэж дэлгэрүүлж тэтгэж ивэж хайрлаарай. Энэ орчлонгийн амьтай бүхэн өргөсөн цагаан шүүж өгөөдөө хөх мөнгө тэнгэр ижи цагаан тэнгэрүүд ивэж хайрлаа. За ингээд энэ домоо өөрхийн хэмжээнд ингээд хэлж зааж өглөө. Тэгээ энэ дом бол айл бүхэнд Монгол айл бүхэнд байх ёстой. Бусдаас ялгарх хамгийн одоо мөнхийн өргөө гэр болгонд байх ёстой өвгдээц юм шүү. Энэ үлийг хийснээрээ тэр айлын хар цагаан хоёр домыг ингээд хамтдагч хийж байгаа 2 хүний буян заяа одоо ихийг л амгалан төвшөө явах учиртай юм аа. Тэнгэр дэлхийн боовийн фестивал 3 дахь удаага Чингисийн хүрээ жуулчны баазад болох гэж байна. Энэ удаагийн фестивалд амьд оршихуй бүхнийг хайрлая гэсэн урайн доор 2026 оны 6 дугаар сарын 13-наас 15-ны өдөр 3 өдөр зохион байгуулагдана. Та бүхэн тасалбараа Ticket Segment-ээр орон урьдчилан захиалж авах боломжтой. Үндэсний өв соёлыг дэмжигч Seven Nuuk Resort. Үндэсний өв соёлыг дэмжигч Mountain Gold Mining Company.